нэгэн намрын ургац хураалт их ажлын зилээ хурааж, трактор компаний дуунамсаж тарайланчид түр амсхийх цаг хаяанд иржээ. Өдрмийн ажил шавтарч тарайланчид энэ жилийн тарайлттай дүгнэлт хийж алдооногоо дэнсэлт суун. Ер нь альва улс үндэстний нийтлэг нэгэн эрх ашиг бол газар шороогоо дээдэлж түүнээсээ амьдрал ахуйгаан залгуулах. Бидний хувьд ч мөн ялгаагүй. Олон зууны түүхийг эргүүлж суухад газар шороо шүтэж, хөрсөндөх баялгаар нь хооллож, хувцлаж, эдэлж хэргэлж, эдэж уусаар өдий хүржээ. Харин энэ бүхний ард эгэлн тарайланчдын маань залгам чалаа, нөр их хөдөлмөр оршин байдгаа. Газар тарайлангийн салбарт ажиллаж байгаа хүн бүрийн эрхэм үүрэг баялагийг бүтээгч хөрс түүний үржил чимийг хамгаалах үйл ажиллагаа байх ёстой. Сүүлийн жилүүдэд дэлхийн уур амьсгалын өөрчлөлт Монгол улсад илүү тодор мэдрэгдэж, хөрсний илэгдэл, доройтол нь үндэсний хэмжээний тулгымдсан асуудал болоод байгаа. Тиймээс өнөөдрийн нэвтрүүлгээ ургамал хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэнгээс бэлтгэлээ. Тарайланчдын өмнө тулгымдж байгаа нийтлэг нэг бэрхшээл бол зэрлэг хог ургамалтай тэмцэх ургамал хамгааллын бодисыг зөв оновчтой хэрэглэх болоод байгаа юм. За, юуны түрүүнд бол энэ хамгийн одоо өргөн тарайлагддаг стратегийн тармал буудаан тармалт бол сүүлийн жилүүдэд өвчин мэлээд их гарч байгаа. Ялангуяа чиг ихсэж байгаа сүүлийн жилүүдэд бол энэ навчны септериоз гэж өвчин бол нэлээд тархалт нь ихсээд байгаа. За, түүнээс гадна одоо үр хөврөл харлах гэж өвчин байгаа. Тэгэхээр энэ эдгээр өвчнүүд нь одоо уриншийн уринш боловсруулалт мөн түүнээс гадна одоо буудаан сэлгээтэй холбогдож одоо сүүлийн жилүүдэд нэлээд гараад байгаа. Яагаад гэхээр манай оронд зөвхөн уринш буудаа гэсэн сэлгээ явдаг. Тэгэхээр зэрэг энэ сэлгээний одоо юуг ток олшруулах нэр төрлийн оршуулах одоо сэлгээнд бусад одоо тарамлыг оруулах юм зайлшгүй шаардлага байгаа. Түүнээс гадна одоо буудаан үрийг ариутгах одоо химийн бодисээр ариутгаж тарайлах нь одоо энэ ургалтын үед гардаг зарим одоо мөнгөнцрийн өвчний тархалтыг баасгадаг юм зүй тогтолтой байдаг. Энд одоо ямар өвчлөлүүдтэй буудаа нь вэ? За, жишээлбэл энэ буудаа бол одоо үр харлах гэдэг өвчин өвчилсэн буудаа байгаа. Тэгэхээр энэ маань одоо гаднаас нь харахад бол энэ буудаа ингээд шаргал өнгө бол ерөнхийдөө байхгүй юм харсаар л өнгөтэй болчихдог. Тэгэхээр энэ маань одоо үрээр дамжиж гардаг өвчин байгаа. Тэгэхээр үрээ одоо яг зориултын үр ариутгагч фунгицидээр ариутгаад ургалтын хугацаанд одоо энэ эдгээр өвчнөөс хамгаалсан фунгицидийг технологийн дагуу, зааврын дагуу шүршиж хэрэглэхэд бол энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх юм боломжтой байгаа. Одоо Монгол оронд бол үндийн газар тарайланд бол сүүлийн үед бол яг нэг төрлийн одоо пестицидийг олон жил давтан хэрэглэснээс болоод одоо үйлдвэрлэл илрэх тийм ээ. Ийм бас нөхцөл байдал одоо бас үүсэж байгаа. Тэгэхээр энэний сурчин сэргийлэх, за тэгээд экологийн цэвэрхтэй түн гаргах. За, бид бол яг технологи сайн зөв өртгөөс гадна энэ пестицидийн зүй зохистой хэрэглээ тийм сайн өрдөх мэдчих одоо чанар сайтай аюулгүй юм хүнсний бүтээгдэхүүн тийм урагс авч хүн амаа одоо хүнсний бүтээгдэхүүнээ хангах юм хэрэгсэлүүд үзэх хэрэгтэй. Одоо сүүлийн үед орж ирж байгаа манад дээр зүүлж байгаа өрийн чанараас болохоор зэрэг хогтолцсон их байгаа. Хогтолцсон дотор ялангуяа нөгөө дотоод хориц зэртэй хог урмлын үр их тархалттай. Тэн дээр одоо хог урмл өрийн чанарын ха тухайд авч үзэх юм бол хог урмл багтаа сайн цэвэрлсэн тийм өрийг гаднаас оруулж ирэх энэ дотооддоо хурааж явж байгаа өрөндөө цэвэрлэлтийг сайн харах тийм талтай байна та. Хог толцол ерөөсөө хог ургамлаас шалтгаална. Хог ургамлын нөгөө тархалт их байгаад хог ургамл маань их хог ургамлтаа тэнцэж чадаагүйгээсээ болоод тарайлангийн талбайд нөгөө тарил ургамлтаа маань зэрэгцэж ургаад тэгээ тэрийгэ хурааж аваад намар нөгөө цэвэрлэгээ муу хийснээс болоод хог ургамлын хог толцол нэгтээд тэгээ тэр нь болохоо тарилын өрийн чанарыг бууруулдаг. Альва нэгэн бодисыг тэгээд жил дараалан юм уу ингээд хэрэглээд байхаараа одоо тасан цогцоод тэр нь өвчин ч байдаг юм уу хортон ч байдаг юм уу тэр хог ургал гэдэг тэр нь одоо үгүй хийдэг тоон цорхоо ажилтдаг. Тэгэхээр энэ сүүлийн үеийн хөгжилтэй орнууд бол яаж яаж нөхөрэ тухайн бодисыг одоо тэр азот нь ч байна уу ургал хамгийн зөв энийг бол 2003 жил болол өөрчилж байгаа. Бидэрт үнэд энэ шаардлагатай байна. Дэлхийн хөгжилтэй орноос ийм урт богинохон хугацаанд задардаг тунгийн хэмжээнд багатдаг ингэснээр тэр гарч байгаа тэр чанарын бүтээгдэхүүн тэр цавуулах чанар нь тэр одоо шиллэх чанар нь энэ нь бол одоо хамаагүй өндөр хэрэгжээд иймийг бид нар дэлхийгээс авч ингэж хэрэглэх асуудал болчих цаг байна.
Монгол улсын засгийн газраас Атар дөрв тарайлангийн тогтвортой хөгжлийн аяныг энэ онд зарласан. Аяны хүрээнд хөрсний илэгдэл, эвдрэл, үржил шимийн дроотлыг сааруулах, нөхөн сэргээх, уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицсон газарт тарайлан хөгжүүлэх, эрсдэл даах чадамжийг дээшлүүлэх, агроэкосистемийн тогтвортой байдлыг хангаж, үндэсний хэрэгцээ, аюулгүй байдлыг бүрэн шийдвэрлэх зорилт дэвшүүлсэн. Аяны зорилттой уялдуулан ургамал хамгаалал эрдэм шинжилгээний хүрээлэн газар тарайлангийн салбар руу чиглэлсэн дараах ажлуудыг хийж байгаа ажээ. Манай энэ хүрээлэнгийн барьж байгаа гол бодлого бол одоо бид урд нь хэрэгжүүлсэн тийм олон жил давтаад хэрэгжсэн хиймийн бизнесийн торуудыг аль болох бага хэрэглэе. Тийм ээ. За энэ хэрэгжилж байгаа бодисуудаа биднес зөв сонгож авъя. Ялангуяа одоо сонгуулийн үйлчлэгээтэй хурдан задардаг тийм фильтрэйтийн гаралтай тийм энэ нэгдлийн гаралтай энэ бодисуудыг одоо гадаад орнд үр дүнгөө өгсөн манад одоо урд нь хэрэглэгдэж байгаагүй ийм шин төрлийн бодисуудыг бас оруулж ир туршаад одоо тохиромжтой тийм бодис пестицидүүдийн Монгол орны энэ газар тариаланд бас нэвтрүүлчихье тийм ээ. Тэгээд гол нь тэр хүмүүс тариаланчтай одоо зүй зохистой хэрэглэх талын мэдлэг дадлыг бол олгоё гэсэн ийм чигүүргийг барьдаг. За үүнээс гадна биднээс энэ химийн аргаас ер нь бол аль болох улс дэлхийд даяараа бол татгалзаж байна. Тэгэхээр манай хөрөлдөнд одоо хэрэгжиж байгаа бас гол ажлууд байна л да. Одоо бид бол одоо шинэ манай эрдэмтдийн олон жилийн судалгааны үр дүнд одоо гаргацсан одоо биологийн бэлтгэмжүүд байж байна. Ургамлын өвчин тийм ээ хортон шавж одоо мэрэгчтийн эсрэг тэнцэхээр одоо гаргацсан 5-6 бэлтгэмж байж байна гэдэс. За өнөөдөр биднес одоо шинэ би танарт ингээд яг ингээ харуулхад одоо энэ шинэ бассейн мускардин багтаврын тийм ээ грин гэд БТМ-ийг гэд ингээд ийм бэлт 5-6 бэлтгэмж байж байгаа сүвтэл ингээл бүлийн өвчнөө ургамлын өвчнөө эсрэг юм ингээд туршдаг. За нөгөө хэд нь болохоор одоо айн хүрээр байх ээ тийм ээ. За хүрээс хүлээрээр байх ээ. Тэгээд цацаа нэсрэг үгийн цагаа огт нь одоо тарайлан инфлюенсад чичүүлүүч эсрэг ирдэг юм биологийн бэлтгэмжүүд байдаг. За эднээсээ бол биднэрт одоо яг зөвхөн үйлдвэрлэхэд одоо гаргацсан патент бүх юмнууд нь байж байгаа. За ганцхан нөгөө өргөн хэмжээгээр үйлдвэрлээд яг тарайланч тийм Монгол улсын хэмжээнд хангачих ихэр яг их хэмжээгээр үйлдвэрлэх одоо цэх үйлдвэр тийм ээ байхгүй. Тэгэхээр яг биднес бол туршилт судалгаанд ашиглах хэмжээндээ хүрээлэнгийн хэмжээнд үйлдвэрлээд туршилт судалгаанд ашиглаад яг захиалга өгсөн аж ахуй нэгжүүдэд бага хэмжээг нийлүүлэх хэмжээнд энэ бодисуудаа нэвтрүүлээд явж байгаа. Пестицид буюу ургамал хамгаалын бэлтгэмж маань хийж байгаа түүх хийдээсээ хамаарат химийн гаралтай ба биологийн гаралтай гэж ангилагддаг. За энд ургамал хамгаалын хүрээлэн бол химийн гаралтай пестицид болон энэ биологийн гаралтай пестицидийг Монгол орны хөрс цагийн өөрийн нөхцөлд одоо уялдуулан нөхцөлтэй уялдуулан энэ ургамал хамгаалын бэлтгэмжийг туршиж судлаад тэгээ одоо үр дүн өндөр өгсөн манай энэ хөрс цагийн өөрийн нөхцөлд хэрэглэж болохоор пестицидүүдийг хөдөө аж ахуйн буюу хөдөө аж ахуй буюу газар тариаланд хэрэглэж болох пестицидийн жагсаалтад оруулдаг ийм үр хүлээсэн байгууллага. За үүнийхээ дагуу бид одоо ургамал хамгаалын бэлтгэмж буюу пестицидийг импортоор оруулж ирж байгаа компаниудтай манай хүрээлэн хамтран ажилладаг. За энэ компаниудын нэг нь бол одоо Агроматика Монгол гэдэг компани байгаа. За ерөнхийдөө бол энэ пестицидүүдийг бид нэг 2 жилээс дээш хугацаагаар за хөрс цагийн уурын 2-оос дээш бүс нутагт туршилт судалсан байх хэрэгтэй гэсэн одоо журам заасан заалтынхаа дагуу пестицидийн энэ туршилт судалгаа ажлыг гүйцэтгэдэг. За орчин үед энэ ургамлын өвчин хөнөөлж явж за мөн мэрэг чандтантай тэмцэхэдвэл дан ганц одоо химийн бэлтгэмлүүдийг одоо биологийн бэлтгэмл тэр дундаа одоо байгаль дээлтэй хүний эрүүл мэндэд одоо сөрөг нөлөөгөө ийм бэлтгэмлүүдийг үйлдвэрлэх нэвтрүүлэх ажил байгаа. Тийм учраас энэ чиглэлд бол манай хүрээлэн онцгой анхаарал хандуулж байгаа. За мөн нөгөө талаар одоо хортон шавж хөнөөлт мэрэгчд амтд за мөн одоо өвчнөд тэмцэхэдвэл механик аргыг одоо хэрэглэх ийм одоо чиглэл байдаг. За энэ ажлын хүрээнд бол хүрээлэн дээр одоо тарайлангийн талбай, хүнсний ногооны талбай хортон шавжийг одоо зөвлийн бүрэлдэхүүнийг тогтоох, нягтралыг одоо тогтоох, за мөн цаашлаад одоо тоо толгой цөөрүүлэх зорилгоор
энэ одоо шавж наалдуулан барьдаг цаасан өрхийг одоо үлдэрлж байна. За мөн үгээр манай хөрэлэнгийн нэг зорилго бол аж ахуй нэгж байгууллага иргэдийн одоо тариалангийн талбай, хүнсний ногооны талбай, жимс жимсэгний плантацт одоо гарсан шавж хорхойг одоо тодорхойлох, эднэртээ яаж тэмцэх вэ, мөн өвчин ямар одоо зүйлийн өвчин гарж байна уу, энийг одоо тодорхойлж өгөх тэднээсээ хүсэлтийн дагуу тэгээд яаж тэмцэх вэ гэдэг ийм одоо зөвлөмжийг өгч ажилладаг байгаа. Малчин хүн 2 жил тутамд төмөн сүргийн манлайгаа нутаг дамжуулан байж шилж сонгодог шиг тарайлах үрээ хөрсөө хайрлан хамгаалах тарайланч хүний нэн тэргүүний зорилго байх учиртай. Монголд олон сортын улаан буудай тарайлж байна. Үүнээс эх орны сорт хэмээн нэрлэж байгаа ч бий. Халах гол, орхон, дархан сортууд нэлээд түгээмэл. Мөн Бурятски, Скала, Сратов, Эрков, Алибдум, Селинг гэд олон олон сорт манай эх орны хөрс чаронд үр жимсээ өгч байгаа. Тодруулж хэлбэл хөрсөө зөв хамгаалж ургамал хамгааллын бодисыг оновчтой зөв хэрэглэж бүс нутгийнхан онцлог тохирсон үр сорт хэрэглэх нь зүйтэйг хашир тарайланчид эрдэмтэн докторуудын мэрэгэн үгтэй хослуулан дайж буй хэрэг билээ. Хогтолцолон хогтолтоо сэргийлэхийн тулд бол механик арга байж болно, агро техник арга байж болно, хими арга хэрэглэж болно. Тэгтээ бол голчлон манай одоо Монгол орнд зөнгөлөн хэрэглэж байгаа арга бол хими аргыг өргөн хэрэглэж байгаа. Хими арга маань бол ерөнхийдөө гэрэвцүүдийг хэрэглэнэ. Тэгтээ тухайн таримл урмлаас шалтгаалаад хүнсний ногоон дээр юм уу, өөр тарын дээр юм уу, тусын таримлын урмл дээр юм уу, тэрнээсээ шалтгаалаад тэмцэх арга авч хэрэгжүүлнэ. Тэмцэх арга авч хэрэгжүүлэхдээ бас тэр болгон гэрэвцүүд хими аргыг өргөн хэрэглэдэгэд хэрэглээд тах нь бол тийм тата зүйл биш. Огтлтойхон хэмжээг тогтоож яагаад тэгжиж тэмцэх арга боловсруулж хэрэглэх шаардлагатай. Тарайланчд маань бол яах ёстой вэ гэхээр эхлээд одоо тухайн хүнөлт организма таньдаг мэддэг байх хэрэгтэй гэдэг шаардлага тавигддаг. За жишээлбэл одоо энэ хог ургамлын эсрэг хэрэглэдэг бидний хэрэглэхдээ одоо тухайн талбайд нь ямар хог ургамал ургаж байгааг мэдэх хэрэгтэй. Хамгийн багаар бодход бол өргөн навчтай буюу хос өрийн талт хог ургамал ургаж байна уу? Аль эсвэл нарийн навчтай буюу нэг үрийн талт хог ургамал давмгаж ургаж байна уу? Аль эсвэл энэ хог ургамлууд хоорондоо ингээд холигдож ургаж байна уу гэдгийг хараад үн дээрээ үнслээд энэ грипсидээ сонгодог байх хэрэгтэй. Тэрнээс биш одоо ингээд нэг одоо нарийн одоо үе тог ургамал гэж ярьдаг л да. Үе тог ургамал ургацсан байхад одоо хос өрийн талтай боёо тэр өргөн навчтай хог ургамлын эсрэг хэрэглэдэг грипсид хэрэглэх юм бол ямар ч үр дүнгүй байхгүй. Ингээд наацх энэ явдлуудаа бас мэдээд энэ дээр бас сонгохдоо тарайлагчд маань нэгдүгт анхаарах хэрэгтэй. За энэ тархалтын одоо наривчлсан судалгааг бол одоо манай лабораторийн чиглэл чиглэлд бас өрөөрөө одоо хийж байна. За ер нь бол энэ сүүлийн үед одоо цаг агаар дулаараад замун одоо услахаатай газар тарайлан эрхэлж байгаа услахаанд одоо шилжиж байгаа. За энэ одоо өөрчлөлттэй холбоотойгоор бол шавжийн дархалт, өвчин үүсгэчийн дархалт бол нэмэгдэх хандлагатай байгаа. За урьдчилан сэргийлэхэд бол бид нэр одоо тухайн таримлыг, тухайн одоо жимсний модыг технологийн дагуу одоо агро технологийн дагуу тарих сурах хэрэгтэй. За нөгөө талаасаа бол биднээс тэр одоо таримлыг идэж гэмтээдэг тэр шавжийнхаа биологийн онцлог хизээ өндгөлдгийг шавж тийм ээ хизээ энэ өвчин одоо үүсгэгч одоо яаж тархдгийг ямар замаар энэ талбай руу орж ирдгийг тийм ээ ингээд одоо ургамлыг хизээ өвчлүүлдгийг энэ талын одоо мэдлэг мэдээллийг бол аж ахуй нэгж иргэд тарайлан эрхлэгчд бол одоо сурчлах сургах ийм одоо ажлыг бол хийдэг. За энэ дагуугаа бол тэр одоо юуг мэдсэний үндсэн дээр бид нас хими аргаар тэмцэх үү, биологийн аргаар тэмцэх үү, механик аргаар одоо энэ өвчин хортонтой тэмцэх үү гэдэг энэ одоо аргуудаа бол сонгодог байж байгаа. За ер нь бол яг аж ахуй нэгж иргэдийн хүсэл дээр манай дэрж байгаа дээжинд бол бид нар шинжилгээ хийгээд мөн одоо тэмцэх аргын зөвлөмжийг бол өгж байгаа. Хаврын тэрэлэлт намрын хураалтын хооронд зун намрын 6 сар гэдэг чилийсэн урт хугацаа бий. Хизээ бороо орж хизээ татрах ёстойг хинч үл захирна. Гагцхүү нар хурийн зохирол ямар байхаас л тэр жилийн ургацын жин химжээ шууд хамаарах ажээ. Дээр нь хөрсөө хамгаалах, ургамал хамгааллын бодисыг оновчтой зөв хэрэглэх, Монгол орны тарайлангийн хөрсний элэгдэл доройтлын гол шалтгаанаар хөрс боловсруулах арга ажиллагаа, агротехник урынш, үр тариа гэсэн хоёр талбайт сэлгээ буюу цулгуй урынш, органик ба эрдэс бордооны дутагдал зэргийг нэрлэж болно.
2017 оноос эхлээд манай Агриматика Монгол компани ургуул хамгааллын хөрээлэнтэйгээ хамтдаа ажиллагаа явуулж байна л да. За өнөөдрийн байдлаар бол нийт тариалан улсын хэмжээг тариалжингийн талбай нэг 5-6% орчимтой тэнцвэртийн хэмжээнд бүтээгдэхүүн бид импортлж байна. Энэ шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр бид нар импортоор ялангуяа одоо газар тарын гэрч зүйлх зарлагаар одоо янз төрлөөр бодисыг оруулж ирж байна. За энэ хүрээлэн бол үнэхээр энийг одоо дурсдаг юм аа. Орой хэлэх юм бол бид нар одоо тэр шавьттай ч гэдэг юм хогорголттай ч гэдэг тэмцэхэд энэ импортоор оруулж байгаа бодисуудыг энэ хүрээлэн дурсдаг. А энэ компанийн давуу тал нь яг хөөхөр зэрэг энэ тарайланч фермерүүд бол шинжилгээ ухааны олддыг одоо нэвтрүүлэхдээ бас бодлого хэрэгжүүлээд байгаа. Инхэн тулд яах вөхөр зэрэг импортоор оруулж ирж байгаа бодисанда өөрөлдөх юм бол одоо хяналт тавилах, тэрийг дуршуулах, тэгээд өөрөлдөх нь яг тарайлан дээр нь одоо семинар зохион байгуулах, гэх мэтлэн ийм арга хэмжээг авал давуу тал нь энэ компани нэг юм байгаа. Монголын цаг уур бол идэхтэй өрштэй. Японтай уур. Энэ компани яах вөхөр зэрэг яг тухайн бүс нутагт цогцсон тийм чанартай бүтээгдэхүүнийг оруулахын тулд ирж ирэл хайгуул явуулдаг. Тэр бүтээгдэхүүнийг оруулж ирчээд тэгэд эрдэнэ шинжилгээний байгууллагаар товшуулаад тэг алдаа хоног засуулаад үйлдвэрт нэвтрүүлээд байгаа юм аа. Үйлдвэрлж байгаа бодисн дээрээ тухайн шавж өвчин хог урмлыг одоо устгах өөрөөр хэлэх юм бол тоогийн цөөлхөнт тулд тийм наалдамхай бодисыг бид нар хэлж үйлдвэрлэж Монголд оруулж яйд байгаа юм аа. Энэ нэг давуу тал байгаа даа. Манай лаборатори бол ер нь бол аж ахуйн нэг иргэдийн гэрээгээр одоо хамтран ажиллах ажиллаж гэрвцидийг туршдаг хог урмлын эсрэг хими аргыг Дагармат компанид бол сүүлийн 3 жил хамтран ажиллаж байгаа. Эдний одны оруулж ирсэн үр тарайны тосны тарамлын болон хүнсний ногооны гэрвцүүдийг турш судалгаанд хийгээд одоо үр дүнтэй бодисуудыг нь бол бодисын жагсаалтанд оруулсан байгаа. Мөн сүүлийн үед одоо бол энэ жилээс ахуулаад бордоны туршилт судалгааны ажил бас манайд төр хийгдчихэж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол судалгааны хувьд бол эдний оруулж ирсэн бодисуудыг орж ирээд үр дүнтэйг нь хилцээд эдэн зөвлөх хурлаар хилцээд үр дүнтэй бодис бачин жагсаалтанд ордог нэлээд эдэн бодис орцсон байгаа. Тийм учраас зэрийг одоо урамл хамгааллын бодисын жагсаалтанаас араад өөрөөсөө сонгоод хэрэглэх болор бол. Бид нэр одоо сүүлийн 2 жил энэ Агроматика компани Амкосерал энэ мульт эн гэсэн энэ бордоонуудыг сүүлийн 2 жил туршиж байна. За эдгээр болохоор Монголын газар тариаланд болон цаг агаарын нөхцөлд хэрхэн тохиромжтой байгааг нь судалж байгаа. За сүүлийн 2 жилийн үр дүнгээр бол ургацыг бол 41-ээс 73%-аар нэмэгдүүлж байгаа. Үр тарайнд болон одоо энэ болохоор хүнсний ногоонд бас нэмэгдүүлж байгаа. Нийтлэн сайн үр дүнтэй явж байгаа. Монгол хүн атар газар эзэмшиж тарай ногоо газар тарайланг бие даасан салбар болгон хөгжүүлсний 60 жилийн ой өнгөрсөн он тохиосон. Атрын 60 жилийн хугацаанд 3 чаян өрнсөн. Эдгээр аяны хүчинд Монголын газар тарайлангийн салбар сэргэж хүний гар харц суугааргүй болсон гэж хэлж болно. Гэвч өнөөдөр газар тарайлангийн салбар тарайланчтаа сургаж дадлагжуулах инженер техникийн ажилтнууд бэлтгэх газрын хувьд бүртгэл тооцоогоо наривчлан хийх, байгаль дэлтэд шин технологи мөрдөж үржил шимийн сайжруулах, ургамал хамгааллын бодисыг зөв оромжтой хэрэглэж сурах зэрэг ажлууд өндөр шаардлагатай байна. Тиймээс өнөөдрийн нэвтрүүлгийг Агроматик компанитай хамтран ургамал хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэнгээс та бүхэндээ бэлтгэн хүргэлээ.